Тамилтай суух тухай бодлооцсон уу? Үгүй хаяг штэ. Надаа уух дүр ингээд бахан турк амттан. Үлгэр бол классик байсан. Тэгээд одоо энэ доторхыг I remember that. Review хийя. Бичлэг тавтай барил. Лайк дараад subscribe хийгээрэй. Энэ бид монтрок сурдаг үстэ монтрок дандаа ийм турк амттан зардаг байсан хөөхгүй. Бүр монтрок бүр ингээд англ турк амттан зардаг байсан. Би одоо энэ ча гарах юмны ялц тал нь бол мэдэх байх. Хочны юмнууд байдсан юм болоо нэг кит кат чиг юм настай жуу санагддаг байсан. Багтай. Оо вау. Оо вау. Эсвэл бид хэрэгтэй хаа. Нэг гадналтаа нэг коса мөрөд дотор шоколадтай тэрэл бүр шог байсан да. Тэр юу гэж хэлдэг юм бэ? Юу нүү? Биний гэдэж үзье яа. Ди. Ди до. Голд гинэ. Чата кейфи. Ойн болон дээр самартай байна. Ер нь бол шоколад жоо. Ди до гэдэг байсан. Би харагч юм. Тэгтэр жоохон болгодож магадгүй. Кофе мөрч. Би итрэс яг ганц ганц хадаад явахгүй бол угаасаа амар пологдно. Гэтэ амар хүчтэй кофе аа. Зүгээр амар тийм нэлон. Энийг авъя. Энд дэстэй битгүй юм. Энд дэр гарч байгаа зарим бүтээгдэхүүнүүд та нарыг харцсан байгаа бүтээд үз чихсэн бүтээгдэхүүнүүд байж магадгүй. Лави ба гинэ. Оо энэ хэлбэрний ургуй. Чокозер. Ий юу хэлтэй хэлбэртэй юм бэ? Ийм юм биш. Надад явлаг ингэ. Ийм зарагдаад байна л та. Аха. Энэ юм сонирхолтой. Гүй шоколад талтай. Воо гахалтай. Доор амар сонио. Ингээ шаржирдаг юм эсвэл дээдх нь амар зөөлхөн. Is this good? Хэд мэр энэ талтай гэдэг нь ч болохгүй л талтай. Юу нэг амраг юмараа энэ талтай гэдэг нь болгох гэдэг юм. 10-аас 9. Дайн. Nice one. Ихэнх нь юм бааруд л байна дөө. Юу нү? Big 3 гинү. Metro 3. Энэ бас мэдгүй байна. Turker юу гинү? Yogurt cake granola. Ер фистиги карамельтэй юм байна. Сникерс юм шиг нэгсэн доо. Амартай чифтад нэг хийдэггүй болохоор би самарны хажуугаар карамельтэй болохоор амар нялуун санагдлаа. Нэлен нялуун 10-аас. Тока ниби. Задрах нь штэ. Тэний. Тэр бомбаас. Оо, that looks good. Юп бом. Хатати. 10 жилд би эрдэн чихава иддэг байсан юм санагдаж байна. Одоо барай иддгүй л дээ. Тэгээ колад эрдэн чих хамын гоёд хэрсэн. Скул черитэй. Тэгээ бүр жоон багт ингээ колад эрдэн чих ууч юм уу гэж тэнэгдэг байсан. Яг л колад хол. Аа, стам байна. Юу би саяг so honey гэдэг шиг. So honey. Эмэр, нялан амтлаа. 10-аас 9. Скулд л Тэнийг амсья. Үнэтэй резин чихрээ бас юм байт юм уу? Тролли ков юм шүү. Энэ үү? Хаа, энэ юу биш лээ жүзэн юм бэ? Одоо бодо сүүд амттай мó, сүүтэй мó те? О ла ла. Энэ түрүүлээс ажиллах юм шүү. Бар кейк. Оо, энэ нас юм бүтээв чи. Ямар сони их юм юм бүтээв юм. Эм бэ. О, that looks good. Энэ бас ача. Энэ бол брауни юм штэ. Торч ч үү? Тэг ч юм бин их нялуу юм байхгүй тэгсэн мөртлөө айгүй гоё туурчиг 10 гэчихв. Нөгөө нэг дито гэд югтгэлээ. Raspberry югтгэлээ. Turkeral framboise. За. Дахиад шүү дээ. Бизнес. Тэмцтэй шоколад. Тэд хөөр гүнэрлж байгаа юм яатай ч удаа. Амар нялцсан гай санагдаж байна. Ай мод юм л бүх юм ялгуун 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 тийм ялгуун байна. Тэжгүй шүү. Манай ээж мэд чиг сонин жимстэй чиглэлд нь дуртай гэв юу таалах юм шүү. Жинзэн шиг таалахгүй. Гэтэ яг хуу байнга идэхгүй гэсэн амт нь их амар муухай бол бишээ гэдэгтэй дайжгүй шүү. 8. Яа. За дараа нь штий. Энэ бэчэнэ гэж үзье. Муа. Йоо, бискрем бол миний нэр ахлахангийн 10 жилийн дурсамжны хайр. Oh, I remember this shit. I miss this shit. Oh my. Энэ бискрем бол нэрэ голч шүү. Бискрем бол 10-аас 10 нэрэ. Энэ нэрэ бүр энэ 900 төгрөг гэдэг байл уу? 800 төгрөг гэдэг байл уу? Энэ бүр ёо, гал. Гал гал. Гадна ямар их өрмөгтэй юм бэ? Мэр нүкнэс. What the name хуур харагдаад байгаа шоколад ингээ гойчдөг ус. Эсвэл төрөгчнөөс гаргаж ирсэн болов уу? Энэ шоколад ингээ шахаж байгаа тэлээ хийгээ те. Аа үдэж юу? Шоколад нь юу ч өөрөө тийм нэлон биш. Тэнийн ч тийм нэлон биш. Кофе мофе цай найтай.
Идэл амь гоё хаа. Шоколад нь нэг амтдагдахгүй юм дөө. Гэтэ зүгээрээ 10-аас 9. Энэ нэг юм 2 капкейк байгаа нэ заяо. Гэтэ нэгэн жимстэй мэдээч. Энэ гоё дүүсэн. Ерөнхийдөө нэг иймэрхүү юм зардаг байсан. 450-350 зардаг байсан. Энэ бас бүр good. It was good. А тий энийг ингээд пейжинд халаад иддэг гэсэн. Чи би халаасаа дэрэг зөөё. За очивсан байх. Таймер өнөрч. Танарт те чоко бай халаад идэх туфтаа юу? Тийм бол энэ бол яндыг амттай. Йоо, ай би зөөлхөн juice нэлцаасан. I like this shit. Ахаа ч өнөдөө бохооч. Хок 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 хок. Ну дотроо шингэн шоколадтай мэн л тоо. Тэр нь дээр гоё болгоч. Very nice. Ямар том юм бэ? Гайт байна. Энэ дараасаруу. Араасаруу. Хэрэг та нар идэх гэж байвал тагийн авч халагаар. За энийг үлээ. Хамгийн уу. Албани. Супер сайз гэж. Энэ скуут. Энэ бол. Actually better to you гэсэн юм. Одоо this is better to you гэсэн. I remember this. It's good. Үнтур. Сүүлэн шал өөр юм байна. Шал өөр. Мөн карамел нээр нэмтгэн болохоор яг удажгүй санагдлаа. Нөгөө бүр авир ингээл 100 алцсан ингээл ингээл урт биш ээ шүү дээ. Гэтэ би бол их байнг идэхгүй. Үгүй ээ. 6.5. За дараа нь бол ийм амар том хэсэг нэг юм байна. Том юм аа. Бискрэм. Энэ амар шоколадын дотор 100 алц. Йоо би үс. Энэ бискрэм супер бас юм байна. Бискрэм бол юм аа. Оо. Шоколад нэр гараад ирчихлээ. А ингэж хавд. Дэрэс. Тэ одоо нэлцгээ шоколадтай байна сте. Бискрэм бол 10-аас 10 шүү нэрэ. Тэ энэ бол сэтгэл бүлгээр хүрлээ. Амтно. Тэ зүг шүү. 8.5. Тэ нэг амсчихтээ. Вафл юм шиг байна. Шоколад вафл, шоколад вафл, шоколад вафл гэсэн. Ба эндээс вафл нь харагдаж байна. А үйтс ашли апгрейд хийсэн хуруусдаг байна. Сүртэй жараа гэдэг юм уу. Апгрейд хийсэн хуруусдаг юм шүү. Мэсгүй. Дэжгүй шүү. Дөрөнг давхар чагсэн. Ба 10-аас 7. All of a game bolt. Bolt. That looks good. Амар зүйтэй юм шүү. Оо вау. За хамгийн зүгийн чихэр болох гами бэ. Оо ахтай. Мүлдэж улаан хүн таа. Цэрлэгтэй юм байна шүү. Заа. Амар дэж шийдэг. Шамилтай суух тухай бодлоо ийсэн үү? Аюу штэ. 10-6. Оо, бохныр байгаа мэн. Йоо гэц. За энэ бас турк бох юм шүү бай. Ингээ татхаар нэх байлэр ингээ тог цогцох бох байсан тий. Тэлээр. Манай ингээ бадр яг тэгдэг шин. Ийм л бохсэн л та. Ийм нарийнхан тий. Энэ бол мэдгүй бох. Ийм биш хэрэгтэй. Ингээ татгийн. Аа маа бас байдг хэсэн баха. Ямар ямар аа ингэж хүүхдтэй ингэж тогон цохиул миний хөө гэдэг. Бохотгүй. Бүгдээрээ бохоо өнгөд оруулахоо. Хамдаа нь чинь би юу? Тагаа. Тагаад бүгдээрээ бохоо өнгөд оруулъя. Ямар өрөнг ин ах яа. Амар мэг ингэ өнгө өнгө харандаа гаргаж ирсэн ингэ. За ишлаа нагаад гэдэг. Би нөгөө нэг маа. Би яг нэг тийш чинь ашо. Актуда. Би тэрийг дүүрээж амар их харандаа зэжлээ гэсэн. Би бол 10 жил тахтаа чөлөө аавна, акт аавна, ингээ чөлөө аавна гэж бодоод халуурах гад нилээ их харандаа зэжлсэн. Гэтэ нэг ч удаа чөлөө авч үзэхгүй л тээ. Тэгэд ажиллаад ирэнгүүт гар амддаг. Сүнэн багаз 9 оноо гэлөө. Доос нэг юм хөөлөө. Би тэгтээ яг Монголд турк шигэр нэрийг ингэж зардан мардаг гэдээ ерөөс мэдээгүй. Бэдэм бэ, бэдэм бэ. Мяны бичлэг танаа таалагддаг болов уу? Савдараа. Every host үдээ. За, бол бол. За, бол бол. За. Энэ дөрлөс мэ бүтэхгүй бол яана. Өөрхинч байсан яах вэ чил биш үү? Өнөөдөр намайг айсан ч одоо өнгөрсөн. Үнэндээ би ч хамт хайртай. Үсүймэ чиний хийсэн хотлаа бол яа.